За 6 дугаар лаа гэхээр ч одоо 2 дугаар лаа. 2 дугаар лаа болох үү те. За энэ 7 оноос хавуулаад 7 оноо болгоно лаа ба. За рекурсийн хамгийн амархан бодлого. Power sum гэн. За зэргүүдийн нийлбэр юм шиг байна харахаар. За за. 3 дугаар лаа юм байна те. 3 дугаар лаа. Энийг би яаж үзүүлээд одоо бодвол болохгүй л гэдэг нэг хэдэн минут нь. Тэгээд энэний бүлгээс дахиад нэг арай өөр бодлого яагаад тэгээд бодцгоо гэдэг нь. Энэ гэхдээ заавал рекурсээр бодох ёстой юм уу, үгүй юм? Кодын харуул. Кодын дээр нь болохоор энэ яагаад ийм амар муу улаан болчихсон юм? Кодын дээр нь болохоор Python гэдэг ч тий. Үш, оо энэ чи яасан юм бодлого? C мэн хав байх. Аёо. За. C ч юм уу Java дээр. А энийг л бичих юм байна шүү дээ тий. Power sum гэдэг функц ч юм байна. За за. Java л их ойлгомжтой гэдэг үү чи. За бодлогыг үлбрээ эхлээд умшнаа тий. Тэгэхээр нэг x гэдэг бүхэлдээ өгчжээ бид нарт. Тэгээд x гэдэг бүхэлдээ өгсөн бол бид нар тэр бүхэл тоог ямар нэг натурал тоонуудын n зэргүүдийн нийлбэрт тавьж болох уу гэдгийг олох юм байна. Жишээ нь 13 гэдэг тоо өгсөн, x-ийг нь 13 гэдэг өгсөн, n-ийг 2 гэдэг өгсөн бол бид нар яг хэвээр 13 нийлбэр нь 13 гарч байхаар тийм натурал тоонуудын квадратуудын нийлбэрийг олох юм байна. Зя нэг юм бодлого. Тэгэхээр бодлого нь ойлгомжтой юм байна, тийм. Зэргийн өгчх нь тэдэн зэргүүдийн нийлбэр авах хэрэгтэй гэдэг өгчх нь. Тэгээд нийлбэр нь хэд авах хэрэгтэй өгч нь бид нар гол нь ямар ямар тоо сонгож авахаа л болох юм байна шүү дээ. Тэгээд бүгдийг нь олох юм байна. Find all combinations гэхээр бүх тийм хослолуудыг олгосон юм байна. За тэгэл нөгөө энтэг гар байна. Энд гентиг юм уу хатад л байж таарна. Энэ нэрнээс нь харахад гентиг юм байна тий. Brush Prashant гэдэг энэ Харакпурт байгаа залуугийн зохиосон бодлогыг кодыг нь гүцээ яах гэсэн үг тийм энэ хөртө хамтдаж ажиллаж байгаа гэсэн. За функц нь бол энэ power sum гэдэг функц байгаа тэрийг хаосон функц байгаа тэрийг дүүргэх хэрэгтэй. Чи дараа нь үзүүлж байгаа танараа би нөгөө энэгээ дуусгатай. Финансаасаа хадгалаад байж. Энэ одоо бодвол нэг амар 90 минут бодохгүй л гээд ямархан дуу юм чинь. Бодлогоо уншаад тэгээд яваад авчих гэсэн тийм. Тэгэхээр за функцээ гүцээнэ л гэсэн бүхэл тоо буцаах хэвээр тэр нь болохоор бүх боломжуудын тоо юм байна шүү. А бүх боломжуудын хэвлэхгүй юм байна уу? Тэдний квадрат тэр нэг тэдний квадрат энэ дээр хэвлэхгүй зүгээр боломжуудын тоог нь л буцаах юм байна. За манай нөгөө тооцоолын болгууд ер нь ихэнхэн дарамдаа нэг юм л юм байдаг. Юмнууд нэх гой бодлого явьчихснаар тийм боломжийн тоог олох гэдэг. Энэс зураад үзүүлээд байх юм байхгүй. Тэгэхээр x n гэдээ хоёр параметртай функц байна. X n орж ирнэ. Тэгэхээр нь за x нь 1000-аас 1000 дотор те n 10 дотор. За тэгэхгүй бол одоо 10 зэрэг мэрэг гэдэг бүр балараа явах хэрэг. 2-ын 10 зэрэг гэхэл 1024 болчихно те. 3-ыг хэдж байдаг юм гээд дээшиг аягүй урд үсрээ явчих юм. За 2 аргументтай. Жишээ нь 12 гэдэг өгөхөд бид нар 1 боломжтой гэж гаргах нэ. Ягаад тэгэхээр 1-ийн квадрат дээр 3-ын квадратыг нэмээд 10 юм байна те. Дээр өгүүлбэр дотор бас нэг жишээ байсан. Тэр нь аягуудын доор гарах юм болов. 102. Ой ч баялаг жишээтэй юм байна. За өгүүлбэр дотор нэг жишээ байсан те. Тэр нь болохоор 13 2 гэдэг өнгөд ямар тоонуудын нийлбэр нь квадратуудын нийлбэр нь 13 болох вэ гэхээр 2-ын квадрат 4 дээр 3-ын квадрат 9-ийг нэмээд 13 болно гэдэг олж ирсэн байна. Тэгэхээр энэ бол нэг л юу? Нэг л боломж. Бодвол энэс өөр байдгүй юм байлгүй. Энд ч гэсэн 10 дээр ч гэсэн квадратуудын нийлбэр нь 10 байдаг тоо хэд байх вэ гэхээр хоёр нэг л байт юм аа те тэр нь болохоор нэг л хослол байна тэр нь 1-ийн квадрат дээр 3-ын квадрат нэмээд өөр боломж байхгүй гэж гаргасан юм байна. За энд яг ажиг курсээ ивч бодох гэсэн юм байна л да. За ингээд явцгаа. За 102 дээр 3 байна гинэ. 100 гэдэг тоог ямар нэг тоонуудын квадратуудын нийлбэр тавихаар 3 янз байдаг. Тэрний доор хаалт дотор байж тэ 10-ын квадрат ангараа байж болно. 6-ын квадрат 36 дээр 8-ын квадрат 64 тий. Эсвэл 1-ийн квадрат дээр 3-ын квадрат, 4-ын квадрат, 5-ын квадрат, 7-ын квадрат гэж ясчихсан юм. 7-ын квадрат чинь яаж юм? 49 дээр нөгөө 1-ийг нэмчи 50 болчлаа тий. За 50 наал болсон. Одоо энэ үлдсэн 3 чинь 50 уу? 5-ын квадрат 25 уу? 70 наал болсон. Ийм бодолтой байх юм шиг үстэй. Тал талаараа алгуулдаг тий.
3 квадрат 4 квадрат нийлээд 25 болох хэрэгтэй байна тий. 4 квадрат 16 25 тийм байна. Тэгэхээр бүгдийг үлдээхгүй л олох хэрэгтэй байх нь тоолох хэрэгтэй байх нь. Яг ингэж хэвлэх эсвэл байх тий. Зүгээр тоогонд гаргана. 100 кубүүдийн нийлбэр 50 гэсэн чинь ганцхан л байдаг юм. Тэр 1-ийн куб, 2-ийн куб, 3-ийн куб, 4-ийн кубыг нэмсэн чинь 27 дээр ёо 64 дээр 8-ыг нэмвэл 72 болно, 73 болно ёо. За тийм ээ, тий. 100 гарах юм байна. Энэс өөр байдаг юм байна гэдэг. За нэг юм бодлого байна. Энд нь за Java дээр хамгийн гоё байх гэдэг. Java дээр яач чи, тий. Java дээр юу син дээр тоогон гарах юм. За яаж бодох вэ? Одоо нөө бодлого ойлгоч нь гэдэг бол яг тал хувин гэж байгаа юм л та. Тал 50% төлчлөө. Одоо яаж бодох вэ гэдэг нэг асуудал байна. Нэг тоо өгсөн x гэдэг тоо өгсөн. Тэгээд нэг зэрэг нь өгсөн n гэдэг. Тэгээд тоонууд нь бол 1-с 1000-ийн хооронд байх юм байна. Зэрэг нь 2-оос 10-ийн хооронд байх юм байна. Одоо яах вэ гэдэг асуудал байна. Уул нь бол хязгаарлалтанд нэгчиж гэмэж та. Зэрэг бол яг ингээ 10 зэрэг хүртэл байна. X тоо нь бол өөрөө нэг 1000 хүртэл юм байна. Тэгэл болов. За, төрүүчийн 7 нэгэн бодлогыг бол арай юу болж эхэлж байна те. Тэгээд нөгөө динамикаа хэрэглэхгүй байх гэхдээ рекурсив маягийн юм хэрэглэж магадгүй. Аа тэгэл ер нь бол нэг уран сайхан арга хэрэггүй байх зүгээр бүх боломжийг яаж үлдээлгүй тоолох вэ гэдэг. Хамаа намбрааг ер нь тэгэл ямар нэг араар болно гэхдээ а боломж үлдээж болохгүй гэхээр чинь а нэг за бодвол ингэх байх айгүй мохоо бодлоо. Тэгээ сайжруулаад явах үү гэдэг. X нь нэг тийм тоо байлаа гэхээр чинь бид нар 1-ээс X хүртэл тоонууд дундаас хэдэн тоо барьж аваал. Тэгээд N зэрэг дэвшүүлээд нэмчихнэ шүү дээ. Тэгээд нөгөө нийлбэр нь X-тэй тэнцэж чинь үгүй юу гэх. Тэнцэхгүй бол хаяал тагаар явах юм. Тэгэхээр зүгээр яг нэгээс x-ийн хоорондох завсраас яг хэдэн таа хаа мэдэхгүй байгаад байдаг. Тэгэхээр яг хэдэн таа хаа мэдэхгүй байгаа юм чинь аа да мэдээж эхлээд нэг таа авч үзэх баг. Түрүү нэг 10-ын 10-ын квадрат чинь 10-ын куб гэж гараадсан. Тэгэл 2 3 гэж явах хэл та. Хэд хүртэл хэдэн тоо ахаа сайн мэдэхгүй нэг тоо хоёр тоо гурван тоо гэдэг гэж байдаг. Тэгэхээр тэрийг бол давталтаар шийдэж таарах нь бүх боломжийг авна гэвэл тэгээд хамгийн ихдээ хэдэн тоо авч болох вэ гэхээр яг x шиг тоо авах байх. 13-ыг жишээ нь 13 шиг нэгээр хооронд нь нэмчихвэл нэг 13 гарах байх тийм. Тэгэхээр хамгийн олондоо бүгдийн 111 гээд авчвал нөгөө тоо гарч болно. Тэгтээ нэгийн нэг зэргүүд гээд авчвал нэгийн оо юу вэ? Тэхвэл үү? Нэгүүдэнд давтагдаж болохгүй бах тий. Он чи нэг тоог нэг л удаа авч зэрэг дэвшүүлэх юм ба штэ. Тэгэхээр нэгийн нэг зэрэг нэгийн нэг зэрэг гэдээ уул нэмэж болохгүй юм байна. Гэтэ яг хоо ер нь хязгаарлалт ямар нэг хязгаарлалт тогтоо гэвэл бид нар яах нь нэгээс x-ийн завсраас x шиг тоо аваад хооронд нэмэл үүсэх нь. Тийм нөгөө n зэрэг дэвшүүлэл нэмэл үүсэх нь. Тэгэхээр болохгүй бол хаяал болж ивэл нэг юм арга оллоо гэж тоолоод тэгэл явж болох нь. За ийм нэг юм хамгийн брутийн брут форс арга байна. За тэгвэл нөгөө үнэлгээ маань юу болох вэ? Нөгөө гол нь бид нар аюу муухай арга олцоод муухай ч гэсэн манай нөгөө компьютерийн хүчин чадалд хүрнэ гэж хэлхийн тулд нэг юм хийх ёстой. Нэг юм хэлэх ёстой. Тэгэхээр нэгээс x хүртэл завсраас x шиг тоо авлаа. Хооронд нь x квадрат зэрэг дэвшүүллээ. Квадрат зэрэг хэдэн зэрэг ч юм дэвшүүллээ. Тэгээд нэмлээ. Тэгэхээр хэр их хугацаа зарцуулах вэ гэхээр Чэн юм шүү. За. За яг вэ? Нөгөө 20 минутаа бүтэн хэрэглэж үү дээ. За та юу чсэн юу ячи. Нэгэд юугаа түр зогсооч чи амар бодъё. Шууд хараад явах гэсэн чи амар үсэн гэвчлээ. Зогсоодоо.